За мэж хүнээс програм дээр ажилтнуудын мэдээллийг бол гараас оруулж өгсөн. За үүний дараагаар цалингийн мэдээллийг оруулж өгнө. За тухайн сарын цалингийн мэдээллийг оруулж өгснөөрөө нийгмийн даатгалын тайлан бол автоматар гарна. За энэ нийгмийн даатгалын тайланд бид нэ даатгал цаг имэн гэсэн сайт руу тухайн ажилтнуудын мэдээллийг нэг бүршлэн шивж өгөхтэй байдаг. А мөн харин та загвар файлаас татаж оруулах боломжтой. За тэгэхээр MagicBinance програмаар загвар файлыг бэлдхийн тулд та тайлан харах, цалин гэсэн дотор байрлах ND8 гэсэн товчлуур дээр дарж өгнө. За хэдэн сарын хуй гэхээр за тухайн сарынхаа сарыг оруулаад өгнө. За үүний үр дүнд ND8 гэсэн шийд бол үүссэн байх нэ. За ND8 гэсэн шийд дээр E болон за энэ дээр эрүүл мэндийн дэвтрийн дугаар болон P буюу аймаг дүүргүүдийн кодыг бол гараас оруулж өгнө. За үүний дараагаар энд дарна уу гэсэн товчлуур дээр дарна. За та энхүү хуулагдсан мэдээллийг үнэн эсхийг шалгаад шинэ Excel файл руу paste хийж хадгалаад энэ даатгал цаг имэн сайт руу илгээнэ үү гэсэн байж гэн. За окей гэсэн товчлуурыг дарснаар хуулагдчихж гэн. За үүний дараагаар та шинэ Excel файл үүсгэн. За энд хуулаа тавиад өгнө. За үүнийг бол замын цагаад хадгалж өгнө. За 2 сарын нийгмийн даатгал учраас 2 сар гээд чэд өгье. За одоо энэ даатгал цаг имэн сайт руу нэвтэж ороод загвар файлаас татуулах гэсэн хэсэг дээр дарна. За Excel файлаас сонгоод үргэлжлүүлэх гэсэн төвчлөрийг дарна. За энд та Excel файлыг сонгож өгнө. За файлыг шалгах, за уншуулж эхлэх. Ингэснээр 3 ажилтнуудын маань мэдээлэл, цалингийн мэдээлэл нь бүгдээрээ орж ирсэн байж гэн. Үүнийг шалгаж үзээд үргэлжлүүлэх гэсэн төвчлөр дээр дарна. За энд 3 ажилтны цалингийн мэдээлүүд маань нийгмийн даатгалын шимтгэлтэйгээ тооцоолгдээд ороод ирсэн байж гэн. За ингэж бид нэр загвар файлаас бол нийгмийн даатгалын тайланд оруулах боломжтой байх нэ.